Намраа хичээлээ. Манай найз ирээд бид гурав одоо явж хүүхдийн тоглоомын талбайд байна. Оо, эцэг цацх чинь. За орой салхилах гад Бостны эргээр ирсэн байна. Манай нөхөр энд тоглоно гэсэн. Цаг агаар бол үнэхээр гоё байна. Нэг иймэрхүү харагддаг аа манай Бостон. Одоо манайх болсон. Ирээд 5-6 жил боллоо. Нэг удаа тэр якн дээр тэр Том Крузен дээр шоудж үзсэн. Шөнийн Бостон, шөнийн чигчтэй 9 цаг орой 9 цагийн үеийн Бостон нэг иймэрхүү харагдчих байна. Тэнд нэг жижиг хүн айгүй ажилдаа яваад байна. Бид гурав орой хоолоо идчихэд нэг салхинд гарангаа. Сэн бэ нөө. Охиндоо зайрмаг авч өгөхөд явж байна. Манай гэрийн ойролцоо айгүй гоё зайрмны газар байдий. За энэ газар ихгүй юу. Тэгээ энэ орой 7-оос нэг 10 цагийн хооронд бол ингээд битүү хүн болоод ойчлоо тийшээ бүр зам руугаа ойчрлоо. Амар хүнтэй болчтой. Уг нь бол гадаа аюу гой дулаах манай охин аюу зузаа хоцолцох байгаад байна. Зайрмага харуулчих. Ямар зайрмаг вэ? Наашаа ойртод харуул та. Амт нь ямар вэ? Дүүдээ амсуулаарай. Амар гамттай тий. Хаяа нэг авч өгдөө. Тэгээ тоглоомынхоо талбайг ашиглалтанд орчвол тэнд өдөржингөөл өнчих бах та бид гурав. Энэ жоохон нөгөө жижиг хүүхдтэй явах жоохон аюултай. Ягаад гэвэл нөгөө зам руу шууд гүйчих гээд хоёр талтай юм төв замтай. Тэгээ би байнга ирдгүй хаяал. Гоё нөө. Хүүхдүүд амар инээдтэй те. Тоглох гээд байгаа бол тоглохгүй би нэргөө ширтээлээд тэр хүүхдээс ивэл рүү ширтээл. Ивэлээс үүдээс ширтэл. Би нэргөө баахан ширтэлцээ зогслоо шцай. Манай охин одоо намраас эргээд хичээлдээ явж эхлэх болохоор шинжилгээнүүдийг бүрдүүлж байгаа. Тэгээ Монгол яваад 14 хоногоос дээш хугацаагаар байсан тохиолдолд заавалчгүй сүрийг нь сорил тавьдсан байлээ. Тэгээ жижиг хүүхэд маань бас нэг вакцины бахан зөрөө гараад Монголд хийх гэсэн чинь вакцин байхгүй ингээд. Тэгээ энд ирсэн чинь 6 вакцины зөрүүтэй гарсан юмсан. Дэргээ хийлгий гэдгсэн чинь бас давхар жоохон халуураад эмчтэй үзүүлэх гээд байж гин. Тэгээд болохоор бүх хувцсыг тайлаад цаанаас нэг удаагийн цаасан хувцс өгдөг. Тэгээд тэрийг өмсөд хүлээгээд байж идэм бэлээ. Тэгсэн чи харин манай хүүхдийн эм чинь битэрийн цаг вакцины цаг маань хойшлогдоод бүр 7 сард болцсон гэд хэлсэн чинь за тэгвэл би одоо гуугаад гэлс хийлгэчихье гэд тэгээд хашгүй вакциныхаа цагийг наашлуулад физиклийн үзүүлэнгүүтээ шууд араас нь вакцина хийлгээд авсан. 6 вакцин байсан болохоор шууд 3-3-аар нь 2 хөдөл гуйнд нь тарьсан. Тэг хөөх юмтай амар өвдсөн баха. Нэг 2 өдөртөө жоохон хавтаад нэглэн зөөртэй байх шиг байсан. Ундраа хэмлэнээс гарсан бах уу? Гарсан бах уу? Миний охин дөнгөж унтаас ирсэн. Гой нөө. Надад шүлэн бүр янз юм байна. Янз нөө.
Та уусаа бараг шүү дээ амар гоё хийдэж тийж. 3 days later. За. Наадам руугаа явж байна. Бостон дах монголчуудын наадам. Бахан. 원하고. Чи яасан шагаад болсон юм. За бид гурав өнөөдөр Бостны даунтаун явж байна. Дээр нөгөө бүгдтэй явна гэж хэлсэн болохоор явж байна. Эртнээс хойш ерөөсөө нэгч Бостон даунтаун ороогүй. 2 сар гарсан хэлсэн байна. Ирээд бид гурав метроныхаа буудлын дээр ирсэн байж байна. Даунтаун руу явхад ер нь машинтай явдаггүй. Ер нь машинтай явхлаар зогсоол болдоггүй. Жохон хэцүү байдаг. Тэглэж нөгөө машин байхгүй. Манай нөхөр ажилдаа машин аваа явжтэй. Тэгээд бид гурав явахын тулд эхлээд автобусаар яваад тэгээд юунд явдаг. Трансфер. Orange line хамгийн сүүлийн үеийн шинэ трендтэй. За бид гурийн хамгийн очих дуртай газруудын нэг тэн дээр харагдаж байна. Амар гоё. Тэр тийш явцгаая. Нэрээ Тэ яг ингээд шууд явахгүй. Жохон тойроод нэрээ тийш авч тэр сүмээр сүм харуулад юм байна. Сүм гинэ зэлэрч. тийш авч үзсэн шүү дээ. Номын сан музей дээр байгаа. Тэрийг харуулсан юм байна. Нэр За энэ болохоор Бостны юу нийтийн номын сан. би хамгийн дөрөнд хэлчихлээ. Тэнд болохоор музей. Музамяа. Нэрээ музей энэ дэр үү? За тэгэл энэ гудамжаар чинь юусэн. Бөөнөр маш их байдаг. Зам болохоор ингээд энэ л хүчтэй. Жохон хүүтрэхээр одоо тэр байшингийн доор дотор арайш дотор нь орох үүдээр нь шок тавиад тэгээд хөвчтэй. Энэ юу хамгийн их бөбөө ихтэй газар нөхөө. Тий. Ийм хөргөө завшиг автобусаар нөгөө нөмжүүлчтийг авч аваад даунтаун аялдаг юу гэдэг тойрдог автобус байдий. За яг манай орох дуртай газрын Энэ нөгөө апп яг эсрэг талд нь Apple дэлгүүр байдаг юм аа. Тэгэхээр ягаад бид гурав ягаад ийш орох дуртай байдаг вэ гэхээр бүх юм байдаг тий. Бүх дэлгүүр байдаг. тий. Амар эдий хуц. Дэлгүүр орох гэхээр Нүдний ич явахгүй. Тий. Зара.
Зара чинь New Breast үстэй. Тэгээд Би дараагийн бодос гүмсэн байгаа шүү. тий. Тэгээд эндээсээ бит хоёрын орох туртай лүүлүүл юм уу наалаа өдр бас байдаг байхгүй диг центр. Тэ аалаа айгу муухай материалтай. Бөөсрөөд идэг. Тэгээ сүүлийн үеийнх нь арай гайгүй болсон байлээ. За манай охины захиалгаар хамгийн эхлээд очих газар нь Дубай chocolate авъя гэсэн баггүй. Тийм болохоор хамгийн эхлээд тэр chocolate-ыг авч өгнө. Миний орох туртай аалаа байна. Хамгийн сүүлд жилийн өмнө 10 сарын өмнө ирсэн юм байна. Гэтэ материал нь жоохон муу байдаг болохоор сүүлийн үедээс орох дургу болчиход байгаа маа. За энэ баш кластэй ороод ирчихлээ. Одоо сайхан дабаа. Бас гоё амтлагаа өгдөг те биднийх. Өнөртөөд үзье. За ийшээ гарч аваад энэ амар гоё амттай. Бүх шоколад нь гоё. Тэгээ ганц юм жоохон үнэтэй. $1000 гэж байгаа. Сая хэрэг юм авсан. Нэг иймэрхүү дүү. Ой, хийгээч. Иймэрхүү дүү Дубай авахд $30 болж байна. Бид нар амар гоё харагдаад байгааз. Таач би нөгөө нэг зарим нь идэгдэггүй. Хүнд өгвөл бас янзын бэлэг байгаад байгааз. Бид нар энэ би шоколад амар дуртай. Энтхийн баг ер нь Энэ хөрх юм аа. ихэнхийн иддэг. Ер нь бол бүгдийг баг амсаад үзсэн тийм амтлагаа амар их өгдөг тийм эднийх. Тэгээд Дубайгаа л амтлуулахгүй. Нөгөө limited edition гэдэг. Тэгээд бусдыг бүгдийг амсч үтсэн тийм битээр. Сэлэн тэр амсч үзээгүй. Тэгээд сая худалдагч нь жоохон онцгүй хайртай хүн байлаа. Юм өгөхдөө шидэж өгч мөгөөд байлаа. Тэгээд одоо яах вэ? Энд дээр штэ. Тэшээ очи. Тэшээ гадаа гарч агаад. Эндээ бас голтой гоё цэцэрлэгтэй. Тэгээд бас нэг 100 болохоор гоё амьд хөвшмийн тоглолт болдог. Бид гурав бас өмнө жил нэг сууж ирсэн. Дубай задлцгаая. Дубай амталцгаая. Тэгээд жижигээс нийдээ тий. Аав нас дуртай. Аав нас. Энэ одоо хамгийн жижиг юм байдаг. За би хугалцсан баг. Би ганц нэг хүн шүү. За хад. Аа. Ямар нэ? За аах удаа идэж штэ. Тэгтээ үнэхээр гоё. Хамгийн амттай. Мэдчихсэн хамгийн амттай Дубай chocolate. Тэр хүндээ өгдөө. За. Жохон өгдөө. Үнэхээр гоё амттай. Үнийг идэх гэж ер нь бол ийшээ ирсэн. Тэ? Бөөж энийг идэх гэж. Тэгээд нэг голдоо нэг юм хөөрхөн гардентай. Тэгээд тэр хэсэгт нь тоглолтын тэр болоод идэгий. Заримдаа кино гаргадаг. Энэ эндээс харахад жоохон харагдаад байна. Гэхдээ яг ингээд доошоо явбал айгу том. Тэгээ энэ дотроо ерөөсөн мангар том дэлгүүр нь байдаг. Энэ бид хоёрын бид гурийн очих дуртай газруудын нэг нь байна. Тийш очиж үзээ манай хажаараа guys. Хай. Харж байгаарай guys гэсэн шүү манайхан. Яши миний жижигнээ. Хүүхэд том болцсон ч юм бүр. Сайхан сусад төрөж ирсэн. Тэгсэн үү? Тэгээ нэг Sephora ороод нэг уруул хөрөөлөгч. Уруулын будаг хоёр авчиг гэсэн чинь манай силийн уйлаад байна. Илүүлэл юм авчиг гэсэн бас худлаа юм шиг байна. Яг нөгөө унтдаг цаг нь өнгөрцөн болохоор жоо хайртай ах шиг байна. Уйлаад явахгүй ингээ хөдөлгөөд явахгүй бол зүгээр зогсохлоор уйлаад бай. Дараа нь ирж орохоос манайхаас жойрхон л доо. Тэгээд
Дараа дахиад ирэх болохоор л юм авъя да. За энэ нөгөө нэг жуулчдын маань гудамж байна. Энд одоо бас их дэлгүүр бийгаа. Амар урт гудамж нөгөө тийшээ бас мангар урт. Яваал. Хөөх юм айгүйх байдаг. Ийшээгээ ирэх гээд байгаа. Чигээр яваад гурын очих дуртай public garden гэдэг тийшээгээ яваад тэгээд энд нөгөө өнгөрсөн жил Zara засвар хийдсэн. Энэ жил одоо хангацсан бах гэж бодоод. Oh, here it is. Орчин сэлэнг ойлгохгүй л хальт орчих. Тэр ээ Zara лүүлэл юманы хажууд. Лүүлэл юм ч айгу. Гоё дэлгүүр. Тэгээд харсан ээж. Энэс нүрээс ингэтмээс. Ой. Харин тэгээд яг онгоцсон байна. Өнгөрсөн жилжингээ ерөөс орох гээд орч чадаагүй. Энэ дэлгүүр мангар хурцсан шүү дээ. Бид гурав бас ирэх дуртай. Public garden байна. Энд ирэх бас үнэхээр дуртай. Энд чинь ингээд хэрэмнүүд нь дээрээс зүгээр авирал гарагдчихсэн шүү өдөөс. Эндхийн энэ мод нь амар гоё ягаад. Модных нь юм навчнууд нь гэх юм. Аватар киноны мод шиг. Ийм гоё модны зөндөө олонтой. Цай дэлгүүр ороод хувц авъя гэж бодсон чинь ганц нэг эртүү завчъя гэж бодсон байхгүй юу? Шинжээ мөнгө хүрдгүй. Содогийн картыг хайр найргүй зурна л та. Гэтэ яагаад аваагүй вэ гэдэг шалтгаанаа би танарт одоо хэлье. Тэр нь юу вэ гэхээр энэ байсан юм аа. Одоо ингээд жирэмсэн болсон болохоор юу яаж болохгүй байна? Хувц авч болохгүй байна би ерөөсөө. Хувц авъя гэхлээр яг гидсэндээ тааруулаад хувц авчиг гэхлээр дараа нь томдгоод тэгээд би ерөөсөө нэг камер ингэж харуулад ирсэн тэр шалтгаан чи энэ эс юм аа. Өөрхөн 3 дахь бэбигээ тээж ийн. Тэгээд одоохондоо ерөнхийдөө нэг иймэрхүү Баяны хэдэн сар би чи нөгөө хүмүүст хэлдэхгүй байхгүй юу? Яагаад хэлдэхгүй вэ гэхлээр нэг жоохон домноод гэх юм уу? Ерөөсөө хэлдэггүй. Тэгээд одоо бол угаасаа хинч харсан жирэмсэн гэдэг маань харагдаж байгаа болохоор ер нь тэгээд логон дээр бас хэлье. Угаасаа л тэгээд жоохон томрохоор нь хэлье гэж бодож байсан л да. Тэгээд одоохондоо бол нөгөө дэлгүүр авахгүй байгаа. Дэлгүүрээс юм авъя гэхлээр ерөөсөө тийм яг ингэдсэндээ тааруулаад юм авчгаар дараа нь өмсөхгүй. Тэгээд одоо бол бүр өмсөх хувцс маань бас болдгоо жирэмсний баахан зуны хувцсууд авсан чинь 100 болдгүй ерөөсөө айгуу сэрүүхэн байгаад байна. Дааруулаад байна. Тэгээд нөгөө авсан баахан палаж бороо ороод уу. Тэ авсан палаж, шорт, морт юм майк гэдрээ ерөөс баг өмсөхгүй байгаа. Одоо өмсөж байгаа юм нь энээс ерөөсөө салахгүй эндээс Хайрт уу. Тэгээ энийг би 2 дахь охин дээрээ ч өмссөн. Одоо энэ дээрээ ч бас өмсөж байна. Тэгэл ерөөсөө энэ подволкноос ерөөсөө барыг салахгүй байгаа. Хамгийн хайрт бодол. Чи орох гэдэг бол жоохон дээшээ суулда хойшоогоо дээшээгээ. Нүүр чинь тал ороод шүү дээ. Шил хугалч удаа. Гадуур хэсэг гэхээр бас ядраад байгаа хгүй юу? Тэгээ боосоо ороогүй ерөөс шалтгаанууд чинь нэг нь байсан. Тэгээд дээрэс нь влог хийхгүй бас нэг удсан штэ. Хэдэн сар болсон штэ. Тэрний шалтгаануудын бас нэг нь байсан хордлоготой байсан. Айгүй хордлоготой байсан. Гэтэ хордлого маань арай өөр байсан. Өмнөх хоёроо бодоход. Тэгээд одоо л ямар ч хордлогогүй болсон. Гэхдээ яг нөгөө нэг жоохон хүүхэдтэй ой гарантай хүүхэдтэй тэгээд өөрөө юм том болцсон. Гидс маань жоохон томорцсон чинь ядрах тийшээгээ бас хандж байна. Гэхдээ яг хуу
Ядрахаас гадна нөгөө нэг жоохон стресстэй дэд юм байна гэх юм уу. Гол нь гэтээ хүн ер нь сэтгэл зүгээл бэлтжүүл болно л доо. Тэгээ өөрөө хүсэж хүүхдтэй болсон юм болсноос хойш нэг айхтар стресстэй яах вэ гэж бас боддیں۔ Тэгсэн хэрнээл ингээл амар бас стресстэй. Яг ингээд дураараа жирэмсэн үед ч ерөөс айгүйх нойр хүрдэн штэ. Тэгээд дураараа хөвтөө гэхээр охин маань хөвтүүлэхгүй бос гээл тэгэл ерөөсөө яг л охиныхоо үгээр хөвт гэвэл хөвтөөл бос гэвэл бос бол нэг тиймэрхүү. Тэгэхээр жоохон ингээд нэг тийм хүснээрээ хөвтмөр санагдаа. Тэгээ Америкт чинь хүүхэд харж өгөн байхгүй. Монголд исэн бол яг уу өөрийнхөө ээж аваар хадам ээж авмаараа харуулаад тэгээд авчиж өгөө. Тэгээд мөгийн их читрийгээ гуугаад тэгээд өөрөө ядчил нэг өдөртөө нэг 2 цаг хүснээр унтчих واخгүй. Нэг тиймэрхүү бай. Нэг ийм том сонинтай байна. Тэгтээ фитнес дээр энд нөгөө бид нар фитнест явдیں۔ Гэр бүлэрээ фитнес дээр нэг юм хүүхдийн цэцэрлэг байдаг байхгүй юу. Тэгээд тэнд нь 3 цаг хүртэл харж өгдیں۔ Дээдл нь 3 цаг. Тэгээ тэнд өгчгөр бас яг хаа хэсэгтэй ингээ яг. Тэгээ хизээж 3 цаг өгдөггүй би нэг үсрээл дээдл нь цаг 30 минут л өгдөг баг. Тэгээ өгөөд аваад араас нь бассейнд оруулаад тэгээд бассейнд орсныхоо дараа заавал усан дорохгүй бол айгүй холормынтай ус мөс гээд тэгээд ингээд өөрийгөө улам ядраагаад идэг байхгүй. Тэгээ өөрийгөө ингээд бодоод хүүхдүүдээ ингээ орхичих гэхээр бас бассейнд оруулаад хөл харных нь булчин ч гэсэн сайжрах юм болов уу гэж бодоод оруулаад өөрийгөө улам ядраагаад байгаа байхгүй юу. Манай охин тийш явцсан. Яник ийм сонирхолтой байна. Тэгээ би эндээ эмнэлэгтэй хяналтанд ороод эхэлсэн. Хэрэмнүүд нь шууд өөдөөс бараг авирал өдөрдөг. Миний охин даанч хоолгүй болохоор ирэхгүй байл та. Гаранд нь ямар нэгэн юм байвал тэгээ шууд авирал түрээд ирдээ. За манай жижигээ сэрээд уйлж ах шиг байна. Бага охоос ирчлээ. Манай гэр ятмаа. Заавал заагүй болгүй тэгэл. Энэ хүний л аясаар байна да. Хай гэх юм. Бас бүжиглэх юм уу? Таны болох юм дээ. Ленин хүлээжтэй. Самраа өгч юм уу? Самраа ингээ сайн нуух гэжсэн. Ингээд нуудах юм уу? Шороод өгч юм уу? Ингээд ухаж агаад самраа хийгээд буцаа болчтой юм байна. Явнаа. Яах юм? Шорон дотор ийж байгаа юм шүү. Тий. Одоо ингэ дарж юм. Одоо жоох мэж авна. Яах юм бэ? Миний охин битээ. Өөрөө үүндээ тэггүй багтаа. Гадаа өстө гоё байна. Ерөнхийдөө тэгтээ нэг айхтар халуун байхгүй байна. 26 7-той л байгаад байна. Тэгээ өнөдөр штэ одоо өмнө нь бол бүр сэрхэн байсан. Бороо ороод яг Монголтой ер нь адилхан байгаадсан. Ер нь л Монголтой адилхан байгаад идэм дөө. Монгол Бостон хоёр чинь дэлхийн хоёулаа дэлхийн хойд өргөрөгт байрлалт юм бэлээ. Тэгээ цаг агаар нь ч гэсэн ер нь яг л адилхан яваад идэг. За бид гурав тэгээд алхаж агаад юу руу ороод ирлээ. China Town байдаг. BBQ chicken руу ороод ирсэн. Эднийх үнэхээр гоё амттай. Бүр маш гоё амттай. Эндээс бид хоёр охин дээр захиалж идэх айгуу дуртай. Тэгээд өнөөдөр нэг энийг нэмэлтээр туршиж үзлээ.
дажгүй юм шиг манай охин хэлдэг юм аа. Миний охин болохоор сая багтагаа ирсэн. Гэтэ дахиж нэг гинэ. 케첩 때 나버기. Өнөөдөр бид гурав одоо тэгээ нэг мөсөн хэссэн шиг хэсчт юм уу гэж бодоод энүүхэндээ нөгөө таны таван гарч байгаа хэст юм уу гэж бодоод явж гин. Тэгээд Монгол хүн байна да. Тэд хороолтоор авахгүй болохгүй гэж үзсэн албаа. Миний үзэх юм да. За манай унаа ирлээ. Ёо, явж гэртээ ирлээ. Гэрээ ирлээ. 바로 унтаж ирж шүү. Өглөө жоох өдөр гэрээсээ нэг өнгөрөөж гарсан. Одоо оройн 7 өнгөрч байна. Тэгээд 6 цаг болсон байна. Нуруу бүр тасрлаа. Тэрхий ингээд удаасч байгаа. Нуруу өвдөж байгаа байхгүй юу? Энэ нурууж хөө. Доороо жоохон хэвтгэс. Нэг өнөөдөр мэдээ алхсан юм чи одоо нэг 2 3 өдрөөр гэртээ хийх. Гол. Тэрсэн болохоор ч юм. Зүгээр болохгүй би чи ингээд 2 хүүхдээ наашин 2 хүүхдээ жоохон хүүхдээ наашин таашин гэдэг юм хэрэгтэй. Тэрнийхээ доор бүр 80 юм хийсэн болохоор чинь тэргээ өргөн шатаа дэшээ доошоо нэг тэрэ гэл тэгэл уруу газар өсвөр газар ядарчдаг байхгүй юу? Гэт томхоо ирээд ядраад байна. Би жоохон ядарлаа. Чи яаштэй намайг ингээд юм ярьж яхад яагаад ингэ урдууд үгүй. Тэгээ юм ярихгүй зүгээр хахад ингэ зүг зүгээр явна. Яг ингэ бичлэг хийгээд эхлэхээр орилоод байна. Ямар учиртай.